Нобелийн хүүхдийн сангийн ажилчид болон хүүхдүүд маань уламжлал болсон сар шинийн баяраараа хүүхдүүд ажилчдын дунд нийтийн золголт явуулдаг. Энэ маань хүүхд хотхонд амьдарч байгаа хүүхдүүдэд маань ахмад настаа үндэтлэх, ах дүүсээ мэдлцэх юм уламжилт баяр юм аа. Би цагаан сараар бууз идээд бэлэг авах дуртай. Цагаан сарын хамгийн гоё юм бол хайл хэрч бэлэг цуглуулж амттай болох, амттай амттай болох, мөнгөтэй болох нь гоё. За, тэгээд цагаан сар гэдэг баяр бол Монгол одоо үндэсний маань маш одоо чухал баяруудын нэг байдаг. Дээрээс нь гэр бүлийн баяр, тийм ээ. Гэр бүл, хамаатан садан бие биентэйгээ бас эргэн уулзах юм сайхан баяр байдаг. Тэгээд өнөөдөр бас энэ үнэр олуулаа. Кристина Нобелийн хүүхдийн сангийн манай одоо хоёр дахь гэр бүл болсон хамт олон байна. Цуглаа цагаан сараараа тэмдэглэж байгаа хүүхдүүдтэйгээ бүгд золгоцоолоо сайхан байна. Та бүхэнтэйгээ 29 жил цагаан сар тэмдэглэж байгаадаа маш их баяртай байна. Дэлгээрээ инх амгалан төлөөрөө төгшөө амгалан ийм сайхан Урт насалж удаан жаргасгаарай. Сар шиндээ сайхан шилээрээ. Happy цагаан сар.